урлагийг дэмжигч Blue Dragon үзүүлж байна. Харин ингэж боддог юм. Айлын том өгт нохон байгаас гэж боддог байхгүй. Тэгэд тэр охин да би ууган цод гэсэн нэр өг. Шинэ гэр бүл үүсгэж байгаа. Охиндоо хүүдээ ад жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэж байна. За зүгээрээ ээжээ. Та нарын үед чи юм өөр байсан баггүй юу? Ямар хөвгттэй болохоо мэддгүй байсан. Дээрэс нь ангаах ухаан хүртэл хөгжөөг байсан шүү дээ. Одоо бит хоёроо л ямар хөвгттэй болохоо мэдж гин. Амьдралаас хүссэн бүхнийг авч болдгүй. Тэр готгон сохонд миний хөвгийн толгой гэр хөлчлээ. Бодход арай оройтц юм шүү. Хүний ганц охноор тогж болохгүй шүү дээ. Тэд юу хүссэн? Шорон сайн байдаг хулгайчиг анх удаа сонслоо. Хүн чамаг яа? Хариуд нь хоёр дахин үржүүлдэг ч гэсэн. Угаасаа зориулж авсан юм чи эзнээ хүлээгээд эндээ байж гин. Хүн тижээгээд байх баян хүн би биш шүү. Миний бичлэг. Яа тий? Би яахан чи? Би харин ч чамаг илүү хайрладаг шүү дээ. Чам шиг охин гүр баяд юм уу? Алдаа бүхэн төлөөстэй. Чихэн ч нэвтэрч чадахгүй төрийн хар саван амар амтлангаар нь багцлаа чи. Би угаасаа талуурч нөх юм баймаар. Би тэр амтныч одоо хаашаа яаж зайлуулах вэ? Чамаг бурхан ч юм ачлахгүй. Сайн цэвэрсэж ядлангаас усууж болдго юм бол өөрөө оо. Засруудык бүхтэн бал. Би ч гойсон ч ял. Ухагч бич юм бал. Би буруугүй гэдэг. Та нарт ямар их баа. Биш шарынгийн хадаас мэдээч нэнжин сэтгэл уран сайхны кино миний 10 дугаар сарын 12-ноос